том болоорой удвал нэг Монгол ирээдүйн төлөө нийт монголчууд нэгдэж байна. Аюул төвчний занл хэллийн эсрэг урлаг соёлын одод нэгдэн чин сэтгэлийнхээ айдуган өргөн чуулна. Тоглолт 2010 оны 11-р сарын 1-нд Юби Баласын концертын их танхимд 19 цагаас. Ерөнхий зохион байгуулагч Апмьюзик Продакшн. Өгөх өдөр хөтөлгөөн. Тасалбарыг Юби Баласын билетингаас, Hi-Fi Records-ийн бүх салбаруудаас